Монголд анх Монтана джинсийг дэлгэрүүлж 30-аад жил тасралтгүй худалдаалж байгаа энэ хүнийг Бат-Эрдэнэ гэдэг. За, түүнээс олон жил Монтана худалдаж авсан цаг үргэлж үйлчлүүлдэг хүмүүс Монтана Баги гэж нэрлэдэг. Монтанагийн үндсэн загваруудаас гадна хамгийн олон сонголттой загварлаг, шинэлэг, тренд болж байгаа бүх загварыг тэрээр цаг алдалгүй үйлчлүүлэгчддээ хүргэж, аливаа тэмдэглэлт өдөр баяр ёслолыг тохиолдуулан бэлэгтэй худалдаа хямдрал урамшуулал зарладаг тэрээр хэрэглэгчдийн хэзээний итгэлт түнш болсон. За, энэ удаад Монгол түмний уламжлалт баяр цагаан сарын хямдралаа зарлжээ. Монтанатай цагаан сарын бэлтгэлээ яг одооноос эхлүүлээрэй уриатай хямдралаар за зарим бараа бүр 70% хямдарч 35 мянга 45 мянга болжээ. Үүнээс гадна үндсэн загварын якь өмд цамцнууд 60%-аар хямдарсан байна. Та сар шинээр хамгийн дотны нэгэндээ чанартай бэлэг хайж байвал Монтана джинсийг зориорой. Хямд үнээр чанартай бүтээгдэхүүн худалдан авах боломжийг эднийх олгож байна. Яг Монтанагийн үндсэн загварын якнууд нь аягүй сайн хямдарч байна одоо. Энэ хагас сайн бүтэн сайн өдөр болохоор амралтын 2 өдөр энэ як 179 мянган төгрөг болно. Үндсэн загварын як 179 мянган төгрөг. Энэнийх нь энэ өмд нь хараа тий. Үндсэн загварын энэ өмд нь биш ээ. Дох. Энэ тий энэ өмд нь хямдраад 139,500 болно. Амралтын 2 өдөр шүү манайхаа. Тэгээ энэ хараа бас мэд энэ хараа хилэнгийн хараа энэ хослол бас хямдраад яг нь 179 мянга болно. Өмд нь 139,500 болно. Цагаан сарын хямдрал шүү тий. Өшөө бас тэгээ үндсэн загварын цамцнууд нь бас аягүй сайн хямдарч байгаа. Мэд энэ цамцнуудыг харуул та тий. Энэ цамцнууд чинь тий 155-аар зараад амралтын 2 өдөр ингээ 99 мянган төгрөг болно. Богино ханцуудтай урт ханцуудтай гэдээ хоёулаа 99 мянган төгрөгөөр зарагдана. 70% хямдраад 35 мянга. А энэ өмднүүд нь хараа ахаа жоох хийс болж энэ өмднүүд нь хямдраад 45 мянга. Мэдээ харуултаа энэ 45 мянга. Хямдралтай худалдаа 1-р сарын 10, 11 гэсэн амралтын 2 өдөр үргэлжлэх юм. Та яараарай. Эрт ирвэл илүү сонголттой. За, дахин дуулгая. 110 мянган төгрөгөөр худалдаалагддаг джинсэн өмднүүд 35 мянгаас 45 мянган төгрөг болжээ. Монтана джинс Дүнжин худалдааны төвийн нүүрний эгнээний тэг 236 дугаар тоотод байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 96 66 38 55 дугаараас лавлаарай.